За, харин одоо л нэг яг барих шиг боллоо. За, ийм үед л одоо бөхчүүд ч гэсэн их хянар байх ёстой. За, барьц дөнгөж тавиулангуут шинэ азарсан татчих шиг бололтой. Өвөрхангай аймгийн Хүзүр сумын харьяат Алтай Трейтийн бөх Монгол улсын зан Сумъяабазар 6 давал шөвгийн 8-д үлдлээ. Нэг нь гар ачаа, нэг нь одоо хутгах. Тэгээ тэр хоёр мэхийг зааж өгсөн. Тэр хоёрыг л дандаа давтдаг байсан. Одоо хотны хүүхдүүдтэй тэгэл хөдөө гадаа дунд туужил давтдаг байсан. Тэгээ тэр хоёр миний дархан мэх болсон сүүлдээ. Одоо энэ таван одоо мундаг хүчтэнгүүдийн дундаас Сумъяабазартай би олон унасан. Тэгээд Сумъяабазарыг хаях нэг л арга байна гэж би тооцоолсон. Багш нартайгаа ч ярьсан, Гантогтохтой ч ярьсан. Тэгэхээр Сумъяабазар их юу яан шүү. Бяртай шүү. Аа, бас хажуугаар нь их төмөр өргөн шүү. Төмөр өргөн гэдэг бол их хаттай болно шүү. Хаттай болсон хүнд ямар мэх хийдэг гэж ярьж байгаа л ердөөсөө л гар ачаагаа давтсан. Хэдэн мянган удаа давтснаа би санахгүй байна. Одоо хэдэн жил л давтсан тэр мэхийг Сумъяабазартай. А тэгтээ Сумъяабазараасаа тэрийг ер нь нууна. Тэ. Тэр наадам дээр хийхгүй. Тэгээ Сумъяабазартай хийдэг тэр наадмын өмнө би 14 хоногийн өмнө Батзориг заанд хийж үзсэн. Ховд аймгийн биеийн тамирын зааланд Батзоригтой шөвгийн дөрөвт тунаад тэгээд тэр мэхээ хийж үзтэл Батзориг зааны хоёр хөлөн дээшээ гозоогоод сэрээр унаад тэгээд амьсгаа жоохон багатарч ирсэн гэж унаад. Тэгээ болох нь дээ гэж бодсон. Тэгээ наадмын бэлтгэл дээр Намжилдорж Хатансайхан Төвшинсанаа гэдэг энэ нөхдүүд дээр тулж давтж байгаад орсон. За, долоогийн даваанд мэдээж таарахаа мэдчихсэн. А тэгтээ би Сумъяабазартайгаа 6-гийн даваанд тунах болов уу гэж бодож байсан. Тэр жил Балжинням аварга дөрвийн даваанд өвдөг шороодоод нэг том цолтой дээр байдаг ам авдаг хүн өвдөг шороодно гэдэг бол бид 6-гийн хувьд бол одоо маш том дээшээ өгсөж барилдах боломж гарч ирсэн. Долвуула 6-гийн даваанд гараад ирсэн. За, тэгээд тэр наадамд улсын их Дархан аварга Бат-Эрдэнэ аварга Мөнх-Эрдэнэ Арсланг амлаад, Цэрэнпунцаг маань Гантогтохыг амлаад, Өсөхбаяр маань Ганбатыг амлаад Сумъяабазар тэр тунаж байгаа. За, тэгээд энэ барилдаан дээр би тэрийг л хийнэ. А Сумъяабазар бид хоёр удаад шуудагдаад барилдах юм бол дараачийн даваа бид хоёрт асар хүнд. Одоо Өсөхбаяр хүлээж байгаа, Гантогтох хүлээж байгаа гэл. Ганбат хүлээж байгаа гэл. Тэгээ миний энэ гарын энэ сууруун цогтөг татаа маш сайн амжилттай болсон. Тэгээд бүр хөлийн цөмлөөд энэ хажуу талдаа гаргаад ирсэн шүү дээ. Тэгээд гар чинь давтсан мэх гэдэг чинь мэдрэмжээр яваад өгнө. Таг дээш нь харуулаад тавьсан. 6 залуу зааны одоо зул задарсан гэж ярих уу те. Одоо хамгийн түрүүлж арслан цол авсан нь аварга болох өндөр магадлалтай ийм Чанаргүй гараа. За, Сумъяабазар зааны зүүн гар нь тулж яваад байх юм да. Одоо эндээс баруун талдаа буцгаад зүүн талдаа гар давхар ачиж болох юм. Сүхбат. За, хэлж дуусаагүй байхад гар ачаад мэхэн гүйцээж байна. Төв аймгийн Цэрэглэн сумын Ариат буян компани буян бөхийн дэвжээний бөх Монгол улсын залуу зан агуйн Самзангийн Сүхбат, Өвөрхангай аймгийн Хужир сумын Ариат эрэл компани бөх улсын зан Сумъяабазараа долоо давж шөвгийн дөрөвт чалгаран үлдлээ. Гурван барилдааныг гаргалаа да улсын зан Сүхбат. Ардын хөгжлийн 79 жилийн Монголын үндэсний их баяр наадмын хүчит бол 512 бөхөөс улсын зан Агван Самзангийн Сүхбат улсын зан Сумъяабазараа долоо давж шөвгийн дөрөвт чалгаран үлдэж байна. Өөдөөс нь барьц сөрж барих гээд байх юм. Эндээс удах юм бол бас эвгүй дээ. Нийтэм ачигтаан Таршлийн баярын мэндийг дэвшүүлсэн байна. Монгол. За, дахиад бараг онгоцлоо. Аа. Сайн гоё давхар ачсан юм. Давхар ачаад даасангүй өөрөө толгой. Сонирхолтой гоё барилдаан болох нь тодорхой. За, өдөр түрүүнд үлдсэн далайн аварга Сүхбат улсын гар сумын газар нар барилдахаар гарчихсан байна. За, энд 256 бүх зодоглоход улсын За, хэн нэгнийхээ барилдааныг аймгийн Арслан аймгийн судалсан. За, хэн одоо энэ барилдаанд бас ямар мэх бэлдэж ирсэн. Энэ барилдаанд Монгол улсын За, хоёулаа Даваг дэржийн төрсэн шуудагдлаа, баруунгаараа шуудагч байна. Хоёр дахь удаагаа үлгэр түрүүнд шалгарна гэж ийнхүү Монгол улсын аварга Сүхбаттай барилдаж байна. За, шуудагны гүрзэн дээр хэн хэн даацтай мэхүүдийг хэн хэн одоо сайхан мэхний хөдөлмөрүүдийг хийдэг. Гурван удаад зүүн баруун гэдэг. За, барьц задарлаа. За, зүүн талаараа одоо золгоно. За, гол зүүн талаараа сумын газар зам бол нэлээн сайн даацтай мэхүүдийг хийдэг. За, баруун талаар нь золгосон байна сумын газар зам. За, энэ одоо эд барилдаж байгаа бөхчүүд бол энэ хоёрын хойд. За, гуйдлаа, гуйдах, гуйдлаа. Аваргыг гуйдахад нь мөн нартай байна даа. Үнэхээр одоо олон сайхан мэхний хөдөлмөр хийлээ. Хэн хэн одоо энэ дээр их сайхан олон мэхний хөдөлмөр хийж байна. Аварга гуйдлаа. Гуйдахад нь улсын аварга Сүхбатаар одоо өргөж хонгодож гаргаж ирээд байлаа. За, та бүхэн одоогоос 2 жилийн өмнөх 17 дугаар жирийн наран хэмээх усан жилийн сар шинийн баярт зориулсан бөхийн барилдааны тойм. Энэ хоёрын хойд ерөөсөө шууд. За, давуулаас давуулдгүй юм даа сонж юм да. За, шахаад гараад ирж байгаа байх. Сумын одоо үнэхээр яртай байгаа юм байна. Өвөрхангай аймгийн хожигч нарийн Монгол Улсын зан Сумъяабазар улсын аварга Сүхбатаар дагаж хоёр дахь удаагаа сар шинийн уламжлалт ойн хаварын наадам түрүү.